Сайн бацхан уу? Би Эрэнцэн жүгдэрийн Нямбаяр. Насан турсан хүн болгон гар утстай байх шиг байна. Насан турсан хүн болгон бас өртөө байх шиг байна гэж би тодорхой харж байна. Байрны хийцэнгөр, цалингийн зээл, өр, гэр ахуйн цахилгаан бараа, тавилга, зээлэр авна. Өр. За тэгээд ахトゥ амраг садын найз нөхөд дотны үнэсээ нэг зээлний бол өр. Өр бол нэг талаараа маш том боломж. Түүнээс мөнгө зээлээд нэг газраас мөнгө зээлээд түүнийг өсгөж үржүүлээд авч явах боломж. Харин түүнийгээ дарж чадахгүй бол тэр бол маш том дарамт болж та бүхэн ирж байгаа. Магадгүй банкны үр төлөх өдөр таны хамгийн хүнд өдрүүдийн нэг байж болох юм. Ингээд юу санаачилсан, юу бодсон, ямар нэвтрүүлэг хийх гэж байгаа та бүхэн үргэлжлүүлэн хүлээн авцгаая.